Өнөөдөр үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргэн мандуулсны 103 жилийн ан өдөр тохиож байна. 1911 оны цагаатчин хаачлын өвлийн дунд сарын 9-ний 9 буюу 12 дугаар сарын 29-нд Монгол улс түүхэнд 200 гаруй жил үргэлжилсэн Манжичин гүрний ноёрхлыг эцэс болгон үндэсний тусгаар тогтнолоо зарлаж 8 дугаар богдыг Монгол улсын шашин төрийг хослон барьчаар зарлаж тусгаар тогтносон богд хаант Монгол улсыг байгуулж ирсэн түүхтэй. Энэхүү түүхэн хувьсгалын 103 жилийн ан өдөр Монгол орон даяар их түүхээр аялан өнгөрүүлж байна. Тухайн цаг үедээ бид нэр одоо Манжийн даралт 200 жил байсан гэж үздэг тийм. А энэ хугацаанд бол Монгол улсын анхдугаар өгдөөс ахгуулаад 8 дугаар богд хүртэл Монгол улсын нийгэм соёлын амьдрал бол ерөнхийдөө жоохон зогсолтой, их сонирхолтой байдлаар хадгалагдж ирсэн. А тэгэхээр зэрэг 20 дугаар зууны эхэн үед үндэсний эрхчлөө сэргээ мандуулж тунгалснаас цагаас хойшоо бол одоо Монгол улс дэлхийн улс төмөдөд танил болох одоо хүртэл энэ үйл ажиллагаа бол явагдаж байна. Өнгөрсөн 100 жилийн хугацаанд манай улс эдийн засаг нийгэм соёлын бүхий салбарыг шинээр сэргэн хөгжүүлж, бүтээн байгуулалтыг өргөнүүлж ирсэн. Үний үр дүнд хоцрогдсон буурал орноос орчин үеийн аж үйлдвэр, хөдөө аж ахуй дэд бүтц хөгжсөн орон болон хөгжсөөр байна. 100 тал гэхэд манай улсын хүн ам 5 дахин өсч Монгол хүн боловсрол сэтгэлгээний хувьд хөгжиж, шинжлэх ухаан, урлаг соёлын аль салбарт амжилт гаргаж, олон улсын хэмжээнд алдар нэрээ дурцсаар байна. Энэ өдөр бол Монгол улс 20 дугаар зуун сэргэн мандсны Монгол улс тусгаар тогтнолоо сэргээсний 103 жил явуулж байна. За түүхч бол зуу залуучууд өрөөд оны дунд үеэс л богдын ордонд жил хүн ирж морин цагт богд хаантай хүндэтгэл үзүүлж тэр үеийн сайд тэр үеийн одоо Монгол үндэсний тусгаар тогтнолоо тэмцэж явсан одоо ноёд Чин Ван одоо хамтарч асах бол ноёдуудад хүндэтгэл үзүүлдэг юм уламжлалтай. За энэ маяг явц үрэнд эхэлсэн баяр маань цаашид үргэлжилж за өнөөдөр төрийн хэмжээнд тэмдэглэдэг тийм ээ. За монголчууд бүгд өнөөдөр амарлаг төрийн одоо аль бисний том баяр өдөр. Үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолын энэхүү өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх тухай хуулийн төслийг Улсын их хурал 2007 онд баталж 2011 онд нэмэлт өөрчлөлт оруулснаар жил бүрийн 12 дугаар сарын 29-ныг үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээсний баярын өдөр хэмээн нэрлэж бүх нийтээр тэмдэглэн өнгөрүүлэхээр хуульчилсан байна. Өнөөдөр 103 жилийн ан хүрээнд Богд хааны ордон музейд хувьсгалыг удирдан ялалтанд хүргэсэн Богд хааны өв түүхийг хадгалж хамгаалж сурчлан дэлгэрүүлэх гэрэл зургийн үзэсгэлэн тавигдлаа.